Тэр чуулганлуу хүн эрхийн үндэсний комиссын 21-р хэлтгэл орноо. Энд дээр одоо бас манайхан тогтоол ялангуяа улсын хурлын хяналт шалгалтын газраас тогтоолын төсөл бэлдэж оруулнаа. Энэ болгон дээр одоо саяны гишүүд яригдсан асуудлыг анхаараараа. За манай хүн эрхийн үндэсний комиссын гишүүд маань бас тийм чуулган дээр их хурлын гишүүдийн асуултанд хариулахдаа бас тодорхой ойлгомжтой товчхон хариулах талдаа бас анхаараараа бэлтгэлтэй мөн одоо их хурлын тухай хууль болон чуулганы оролдоон дэгийн тухай хуульд заасны дагуу хугацаанд нь бас тайлан илтгэлээ тавих энэ мэдээнд бас анхаараараа. Ер нь хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийг улсын хурал батлаа. Түүнээс хойш хүний эрхийн үндэсний комиссийн гишүүдийг нээлттэй сонгож шалгуулалтаар томилхоос ахуулаад за хүний эрхийн үндэсний комиссийн одоо ажиллах албаны одоо хуулиар хүлээсэн чигүүргээ биелүүлэхтэй холбоотой зардал төсөв бүтц зохион байгуулалтын асуудал дээр улсын хурал ялангуяа улсын хурлын хуульцсан байнг бол онцгой анхаарч байгаа, байнга дэмжиж байгаа. Төрөө хэлсэн шүү дээ хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулиараа та бүхэн бол урд нь одоо 3 хүн гишүүнтэй шүдгүү арсан шиг одоо гаргаж байгаа шийдвэр нь хинж тоодохгүй юм байсан бол та бүхний өндөр шийдвэр заавал биелэгдэх ёстой, биелүүлэхгүй албан тушаалтан хуулийн дагуу хариуцлага хүлээх юм хуультай болцсон. Тийм болохоор үйл ажиллагааны хуулиа зөв хэрэгжүүлж хүний одоо эрхчлэлийг хангах энэ тал дээр та бүхэн өшөө илүү одоо юу гэдэг хүчтэй, зоригтой ажиллах бололцоо олгож бүрдсэн байгаа. Энэ бас бололцоо олгомжийг ашиглаж бас өшөө илүү яавал хүний эрхийг зөрчихгүй байх уу? Хүний одоо эрхчлэлийг хангах уу гэдэг талдаас одоо чанарын бас шинэ өөрчлөлт гарахыг иргэд олон нийтэд хүлээж байгаа. Ковидын хуулиар далимдуулаад үндсэндээ юу гэдэг хүний эрхийг одоо ярих асуудал бол нэлээд хэцүү төвөгтэй байсан. Одоо үндсэндээ ковид байхгүй боллоо гэдэг дэлхийн нийтэд зарлцсан шүү дээ. Чөлөөтэй ажил бизнесээ эрхлэе гэж хэлсэн шүү дээ. А гэтэл энэ үед нь одоо юу гэдэг зарим тохиолдолд ковидын хуулиар одоо хүний эрхийг хязгаарладаг, далимдуулдаг. А зарим тохиолдолд болохоор юу гэдэг юм ковид байхгүй болцсон бүх юм чөлөөтэй гэж ярьдаг. Ийм одоо дабл стандарт байж болохгүй бас. Тийм болохоо одоо улсын хурлын хяналт шалгалтын газраас оруулах тогтоол төлөв тийм үг гэхдээ ковидын хуулийг яах юм бидний бас. Тэгээ төрийн албан хаагч ковидын хуулийг зарим хүссэн үед ковидын хуулиар далимдуулж хүний эрхийг хязгаарладаг байгаад байх юм уу? А хүсээгүй үед одоо юу гэдгийг өөрсдөө хүсэх юм бол тэгээ ковидын хууль хамаахгүй одоо бүх юм дуусцаа чөлөөтэй гэж үзэх юм уу? Ийм одоо үзмжээр асуудал танддаг юм дабл стандарт байх асуудал гэж бидний бас энэ тогтоолд бас анхаарах хэрэгтэй байна. Ийм байдлаар цаашдаа улсын хурлын чуулганы оролдоонд оролцохдоо энэ тал дээр анхаарья. Ингээд Монгол улсад хүний эрхчлөлийн байдлын талаар 21-р хэлтгэлийг хэлж дууслаа.